хийхний идэх юм биш шүү дээ энэ. Маус идэхгээ гордоод байгаа юм уу? Үнэрлж үзсэн. Миний идэх юм биш шүү дээ, Чапи. Тэр сайн байцгаана уу? Тэ нараа ихч байна вэ? А яг одоо торгийн зураг авалт явах гэж чинь тэгээд ийм бодол хэлсэн. Ирднийс хатаа юм даа. Ийм олон хувцсны зургийг өнөөдөртөө авах хэрэгтэй юм байна. Хай. Хай. Марч 8 дээр байна. Тэгээд алдар чапи энэ вэ? Не, энэ бас нэг жижигхэн тороод ирсэн бэ. Ва та та та. Энгээр дүүрэн нохоо. Не, та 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 тэр жижигхнийг хараа. Бас гарахгүй үлдээд энэ. Аа, за тэр Ука мэн байна. Сайн мэн оюун гэрлэгч яа. Хай. Энэ өдөр минь. Энэ өдөр сайхан өнгөрүүлээрэй. Айд үү. Спорт. Хай бота. Тэргэн зөрхтэй байна. Сайх уу гүш. Йоо энэ деталлуудыг хараа. Бүгдийн нэг гараар ойдог. Ийм гоё. Йоо. Амаа чиний юу вэ? Нүүлж байгаа. Ахаа сүүлэн дээр унтчих юм уу? Хм? Ахаа сүүлэн дээр унт. За зургийн засварлаад юм итгэхээ явж гин. Yes. Үлсэж үхлээ. Оо, тэн ирлээ шүү дээ. Ба, дуужи би тэ төрч явж гин. Яа, ойрхон гэд нүри оролтой цаг өгөрсөж өгөрсөж өглээ. Баярлаа. Чүгээ. Шоу мороо. Уу. Корон гараа хэлсэн. Тэгвэл хаалаа шал. Оо. Амьтоо ийм тийм. Оо. Йоо, за нөгөө хоол нуудаг чинь ингэж дуусгасан байна. Өгдөө. Тацно. Мм. Аяс өгөр хэмнэлттэй явахгүй. Гэнэ. Хоол идэл гараад ирсэн чи харахгүй болсон байна гадаа. Вивас идэл дүгүүр хийш үү те. Хөдөө хөтөн байна. Аа хөдөө юу? Хотын хөдөө. Хотын хөдөө хөтөн байна. За, подкаст сэргийх чинь.
Я не стою, мам. Энэ миний яг шоу дээр өмс сухц байна. За энэ хүн юу хийж байна? Хэр? Хэр юу хийж байна? Пах! Хөшөрч өгчээч ядлаад. Үйдэжсэнс дэрдөө. Хүн да. Харин авангард өмсгөр хэлээ шүү заяа. Яа, ойн гэлгэч. Эсвэл хүмүүс өмсөд таарах. Хэй, мааваа. Аа, боё. Энэ нас авахт. Айгу гоё. Ай, хэнтэн нас авах. Тийм бид тийм. Гэтэ өстэйгээ гоё юм байна. Тэр бас хай аавал гоё шүү. Тий, тий. Энэ минийх бай, арын. Арын аа. Арны гоё. Бүдүүн барын зураг байсан. Чи нэг юу нохо юм уу гэвэ? Яа, мэдгүй. Мангар хүцэн нэ. Хай мэдээ. Чичкээ чаав. Чичрээд дээр. Тота. За энэ шоунд дээр од гэрлэгч юу өмссөн дрэс байна. Яа, энэ минь тохой. Тийм, материал нь бүр тасарч чи. Миний энэ болохоор сарнагийн өмссөн дрэсийг одоо өмссөн байна. Юу шамаа гаа. Энэ одоо уянгагийн байна өмссөн дрэс байна шоунд дээр. Тасархай дрэс байна. Энэ гоё юм аа. Йой. Гэрлээ хуцаа тааж талч. Түнх байна, күртг байна, утас байна, нохо байна. Номи, мэ. Номи. Стрипер. Үнцгсэн номи ондаж байна.
хэдэн бүстэй болсон. Ариу. Хай. Монгол хэл. Энд амуур. Одоо чи тамины үүсгэсэн юм болж байгаа юм уу? Арай хөнгөн маягаар. Түгэн хөвсдөр уусуулаад. Аа жаа. Харин зөв хийгээд. Гур аргачсан уу? Гурдаа юм. Гурсаа. Наа баан дээр багсаа. Юу ч. Ямар бол эвэн хэрэг бодож ирж байна. Насны үсээ. Үсээ хүмүүсээс ирж байгаа. Байд наас дээр чинь. За, наачны бүгийнх нь. Нүдний ууш мод мотгоо шүү. Тийм үү. Энэ хэвээр юм байна. Энэ ихтэй юм. За ингээд зураг дууслаа. Йоо, за зураг авалт минь дууслаа. Энд чи өглөөний 11 цаг гэж ирсэн тий. Би ба дээр тий одоо болохоор шөнийн 2 болж байна. Тэгэд 13 цаг уу. 13 цагийн турш зураг авалт минь хийгдээд ай юу амжилттай ай юу гоё дууслаа. Тэгээд бид хоёр одоо нэг юм олж идчихэд унтлаа. Бүгдээрээ маргааш олцъё. Түр баяртай.